За лав эхэлсэн баха. За өдрийн мэнд. За өмнөх 7 хоногт төвшин тогтох битээр COVID-19 ба номын сангийн үйлчлэгээ гэсэн сэдвтэй ийм цуврал ярилцлага хийнэ гэж эхлүүлсэн өмнөх 7 хоногийн баасан гарагт. За тэр өдөр бол ажлын бус цагаар орон 7 цагийн үед анхны лайв маань явж эхэлж байла. За энэ удаад бол ажлын цагаар өнөөдөр Улаанбаатар яг одоогийн байдлаар Улаанбаатарт 15 цаг 08 минут болж байна. За энэ дэс харахад бол яагаад ингэж ажлын цагаар явуулчихаа гэхээр бид ямар нэгэн гутлны аль эсвэл одоо юу гэдэг өөр бусад зүйлийн сурталчилгаа энэ төр явуулах гэсэнгүү номын сангийн ажилтаа холбоотой учраас ажлын цагаар явуулах нь зүйтэй байна гэж бас ярилцлаа сүлдэн. За дээр нь ихэнх номын сангууд маань байгууллага дээрээ Facebook-ыг бол хориглоогүй байдаг юм байна. Ганц нэгэн газар л одоо хориглосон байдгаа гэж ингэж мэдээлэл авсан. Ийм учраас бид ажлын цагаар одоо энэ номын сангийн үйлчлэгийг одоо хэрхэн сайжруулж болох вэ гэдэг тухай ярилцъя гэдэг ийм саналыг бол гаргаж ирсэн юм аа. За тэгэхээр энэ удаагийн сэдв бол COVID-19 ба номын сангийн үйлчлэгээ гэсэн ерөнхий сэдв хүрээнд боломж эрсдэл гэсэн ийм сэдв байгаа. Тэгэхээр энэ боломж эрсдлийн хүрээнд номын санчт маань бид хоёртаа хамтарч нэгдэж ярилц санал бодлоо ингээд шууд онлайнаар бусдаага хуваалцъя гэх юм бол одоо би энэ явж байгаа лайвынхаа орн одоо энэ клик н орууллаа. streamyard.com тэгээ z5420c2s5ibi гэсэн энэ линк дээр дараад ороод ирэх юм бол таныг одоо 3 дахь хүн 4 дахь хүн болгоод одоо энэ ярилцлагандаа уурж болохоор байна. Тэгэхээр одоо би энэ зарын линкний өөрсдийнхөө одоо ярьж байгаа видеоны доод хэсгээр урсгалаа. Яг энэ линк маань энэ группийн маань шууд явагдаж байгаа видеоны доод хэсэгт коммент байдлаар бичигдсэн байгаамаа. За тэгэхээр хүмүүс орж ирэхэд хоёулаа шууд ярилцаад эхэлж ивэл ямар утга шин тогтоо. За бид хоёр бол хоёр өөр газраас холбогдож байгаа. Тэгэхээр шууд ярилцахтаа бол би ингэж бодож байна. Шууд эхлээд ямар ямар боломжууд байна гэдгээс ярилцаад явах уу эсвэл хоорондоо ингээд асуулт хариулт маягаар ингээд яриад явах уу гэдэг ийм сонголт байна. Юу гэж бодож байна? Яг асуулт төлбөрөө явах нь яг үү? Тэгээд хүмүүс мань орж ирээд бас асуулт гээд цаашаа явуул бас илүү хэрэгтэй болов уу гэдээ хоёулаа ярьж байхад хүмүүстэй хамтраад яриад явсан дээр ухаж бодчих. За тэгэхээр би бол хувьда юу бэлдсэн бэ гэхээр энэ COVID-19 маань номын сонгуулиудад ямар боломж олгоо гэдэг талаар ингээд ажиллаа хийх гэж явцгаа ингээд дэвтэр цаасан дээр ингээд бичиж тэмдэглэлээ. Тэгээд ингээд үлсэхэд бол нэг 5-6 төрлийн боломжуудыг олгосон байж болох юм а гэж ингээд харж байна. За хамгийн ихэнд бол бид бол номын сангийн дотоод ажил гэж бидний нэрлдэг тийм ээ тоолох хийдэг за ингээд үйлчлэгээнийхээ танхимыг зохион байгуулдаг гэдэг ч юм уу ном сан хөмрөгөө одоо цэвэрлэх их цэвэрлэгээ хийх гэдэг ч юм иймэрхүү ажлуудад цаг хугацаа гаргаж өгсөн байна. Тэгэхээр энэ юу гэж юм хэрэг энэ бид урд нь энэ дотоод ажил гэдэг зүйлд тодорхой хугацаа хүч хөдөлмөр шаарддаг гэдгийг мэддэг байсан болов уу эсвэл одоо юу гэдэг мэддэгч нэг анзаардгүй байсан болов гэсэн ийм одоо юу гэдэг бодол төрлөө л дөө. Энэ талаар ямар бодолтой вэ? Жишээлбэл танаа номын сан дээр дотоод ажлын өдөр гэдэг ч юм ийм өдөр гарддаг. Энд ер нь тодорхой цаг хугацаа зарцуулах төлөвлөх шаардлагатай. Эхлээд бол ээлж бус тооллогууд бол гарч ирдэг байсан. Энэ жил бол яг манай хувьд бол 2-3 тооллого бол яг энэ хугацаанд бол бас болж өнгөрлөө.
Тэгээд толгууд бол ямар ч зүйл хийгээд үлдсэн байж гээ. Энд дээр бол зайлшгүй тэгээд төлөвлөхөөс илүүтэй бас гинт гинт гар ирмэлтэй юм бол оноо тууд маань ажлын байр нь солигдох ч гэдэг юм уу те. Тэгээд нөөндрийн намын зүйл маань открит жинэмсний амлалт авах ч гэдэг юм ийм зүйлүүд маань одоо гинт үлдэх ч юм уу те. Иймэрхүү байдгүй юм. Гинт гинт л болчихсон. Энэ жил ямар ч зүйл энэ юуны үеэр бол ковидын үеэр бол хоёр гурван удаагийн тоолгыг бол их айтаахан гэх юм бол хийгээд амжлаа. Мөн дээрээс нь одоо нөгөө RFID системийг одоо цөөрлүүлэх ажил маань бол одоо бүх төр маань явагдаж бас дууссан байгаа. Бидний яг дотоод үйл ажил байгаа. А зохион байгуулах одоо бол маш их юм одоо бас боломжийг өглөөлтэй юм бол одоо хэрвээ бид бүхэн ийм боломж их юм уу? Ийм зүйл гараагүйсэн бол 2 3 жил дамжиж дамнаж байгаа бол бас энэ үйл ажиллагаа явагдаар байла. Тэр бол RFID чип таа тавсан байгаа. Аа. А тэгэхээр бид юу гэхээр нэг ажлын зохион байгуулалт гэж хийдэг. А энэ ажлын зохион байгуулалтынхаа дунд төлөвлөгөөний дундаа энэ дотоод ажил гэдэг зүйлийг цаашид өдөр тутмынхаа заавал одоо ийм онцгой байдал тогтсон үед дотоод ажил хийдэг биш. Үргэлж дотоод ажиллаа хийх ёстой юм байна. Энд цаг зарцуулах ёстой юм байна. Хүч зарцуулах ёстой юм байна гэдгийг бол ойлголж өгсөн ийм одоо боломжийг бидэнд гаргаж өглөө гэж ингэж харж байна. За дараагийн нэг зүйл байна. Тэгэхээр энэ юу вэ? Өндөржүүлсэн бэлэн байдал болоод хөл хорионы үед уншигчид маань ном унших хүсвэл яах вэ гэсэн ийм асуулт гарч ирдэг. Энэ тохиолдолд жишээлбэл Улаанбаатар хотын төв номын сангийн хувьд ийм асуудлууд хэр их үүсч байгаа? Энийг одоо хэрхэн шийдэж байсан бэ гэдэг ийм асуулт байна. Сүлжээ чинь жоохон унж яах вэ? Байна. Бүхэн яг үнэхээр үсрэг хийж байна. Сүлжээ жоохон тасалтаад байна. Гаг болж байна. А одоо зүгээр. Байна. За одоо яриараа. Байна уу? А байна байна. Яриараа. Сүлжээ тасалтай байна. А төвшин тогтхон сүлжээ жоох унж байна. За энд сэтгэлдлүүд орж ирсэн байна. 10 хүний лимиттэй юм уу гэсэн. 6 хүний лимит байгаа. Бид StreamYard гэдэг энэ тасалтай байна. Лайв хийдэг. Жохон тасалдаж байна. За энд нэг хүн бол би яг энэ StreamYard дээрээс комент уншиж байгаа учраас хин гэдгийг шууд харахгүй байна. 10 хүний лимиттэй юм уу гэсэн байна. 6 хүний лимит байгаа. Тэгэхээр одоо бид хоёроос гадна дахиад 4 хүн холбогдоод шууд ярилцах боломж байгаа шүү. Тэгэхээр энэ комент хэсэгт харагдаж байгаа миний оруулсан тэр линк дээр дараад ялангуяа компьютерийн дэлгэцээр орж ирвэл илүү тохиромжтой юм байна. Утсаар орох юм бол жоохон сүлжээ гайгүй тэр газар орвол их зүгээр шүү. За төвшин тогтхын яриа жоохон тасалдаж байна. Тэгэхээр би одоо энэ 2 дугаар асуултаа жоохон юу гэж бодлоо? Гүүчэй гэж бодлоо. Өөрөө одоо яг тий сүлжээ гайгүй болох уу ярина. Санамж их ном зүйн эрэлт хэрэгцээ их байна гэж харж байгаа. Яагаад гэвэл одоо хүн бүрийн хэрэгцээ өөр шүү дээ. Тэгэхээр одоо уншигчтай бүлгэж хуваагаад тэрний төвшин зориулсан санамж их ном зүйн хэрэгцээнүүд. За дараа нь уншигч маань танаа электрон каталог ашиглаж эрэл хайлт хийх энэ хэрэгцээ бас нэмэгдсэн байна. Тэгэхээр одоо юу гэдэг энэ боломж маань өнөөдөр бидний онлайн каталогоо сайжруулах. За онлайн каталогийнхаа найдвартай ажиллагааг одоо юу гэдэг анхаарах. За тэгээд хайлттай оновчтой болгох тал дээр их анхаарах энэ одоо цаг ирсэн байна. Магадгүй одоо зарим нэг каталогчт маань манай удирдлагууд гэдэг ч юм уу уншигчд
бидний энэ каталог зохион байгуулах ажлыг ойлгохгүй байна. Энэ хэцүү ажлыг одоо хэлбэр гэж бодоод байна гэж бодож байгаа бол өнөөдөр түүнийг ойлгох цаг болжээ гэж ингэж харж байна. За төвшин төгтгэн сүлжээ одоо гайг болсон юм шиг байна. За тэгэхээр яг өнгөрсөн энэ хугацаанд бол яг уншээ гэсэн тийм хүсэлтээ ирүүлсэн байгууллагууд дээр бол одоо бид тохиолдлоо яг бол очиж үйлчлэгээ бол үзүүлж исэн. Иргэнд бол яг чиглэлсэн үйлчлэгээ гэх юм бол яг хүүхдүүдэд зориулсан, манай насан туршид зориулсан үйлчлэгээ бол цахимаар бол ерөнхийдөө бол явуулах чиглэлээр ажиллаж исэн. За ном зүг нь та сая бас ярьлаа те ном зүг хийх хэрэгтэй гэдэг. Тэр энэ дээр бол одоо бид бүхэн яг бодлаачдад бол ном зүг нь хийж гаргаж явуулж ийла. Яг номоор бол үйлчсэн бол үйлчлэгээ бол байхгүй яг энд бол. За харин байгууллагуудын захиалгаар бол очиж одоо зөвхөн номын сэнгийн үйлчлэгийг хүргэсэн ийм тохиолдлууд бол байгаа. Тэгээд За 3 дугаар зүйлээ ярихаас өмнө бас орж ирээд бид хоёртаа нэгдэх хүн байвал урьж байна. Тэр нь юу гэхээр энэ комент хэсэгт оруулсан, миний оруулсан комментийг үзээрэй. Линк байгаа. Тэр линк дээр дараад ороод ирэх юм бол одоо би эндээс одоо бид хоёрын ярилцлага дээр 3 дахь хүн болгоод нэмээд ингээд гуруулаа ярилцах нь боломж бас байна. 4-өөлөө 5-уулаа 6 хүртэлх хүн яг энэ хөвлөр дээр ярих боломж байгаа шүү. За 3 дугаар асуулт миний хувьд нэг ийм зүйл гаргаж ирлээ. Цахим уншлахын үйлчлэгийг үзүүлэх энэ боломжийг нээж өгсөн энэ хөл хорооны тэглэмх юм уу? За сүлжээ тасалдсан уу? Цэнгэн дууссан уу? Төвшин төгт гараад явчихлаа. Тэр энэ цахим уншлахын үйлчлэгийг үзүүлэх энэ одоо боломж нөхцөлийг бүрдүүлж өгсөн гэж ингэж бодож байгаа. Учир нь юм бол урд өмнө бид энэ цахим уншлахын үйлчлэгээ номосоо үзүүлнэ гэдэг тухай бүгдээрээ мэддэг юм шиг, бүгдээрээ үзүүлээд байгаа юм шиг ийм төсөөлтэй байсан хэдий ч яг бодит байдал дээр энэ цахим уншлахын үйлчлэгээ үзүүлж байгаа ийм туршлагыг ховор байсан. Гэтэл энэ уншигчид номын санд биеэрээ ирж үйлчлэгээ авах боломж хязгаарлагдсанаас шалтгаалаад номын сонгууд маань яасан гэхээр цахим уншлахын үйлчлэгээ гэдгийг үзүүлэхээс өөр аргагүй байдалд орсон. Үүний тод жишээ нь өмнөх удирал боёо одоо хаврын удиралд номын сонгууд маань өөрсдийн боломжоор цахим уншлахын үйлчлэгээ үзүүлэх ном олгох за энэ бүх зүйл дээр ингээд ажиллаж ирсэн л да. Тэгээд өөрсдийн нөгөө нэг үлгэр уншаад түүнийгээ фейсбүүкээр дамжуулдаг гэдэг ч юм уу. Ийм ажлууд нэлээ хийгдсэн юм аа. Тэгэхээр эндээс өнгөрсөн хаврын номын сонгуулийн хийсэн ажлуудыг ингээд харахад бол бид нэг зүйлийг ойлгох хэрэгтэй юм байна гэж харсан. Тэр нь юу вэ гэхээр цахим уншлахын үйлчлэгээ гэж яг юу юм бэ? Энийг бид бүгдээрээ мэдэх ёстой юм байна. Бүгдээрээ нэг үндсэн ойлголттой болох шаардлагатай байна гэдгийг харж байлаа. Дараа нь бол яасан гэхээр номын санчид маань цахим уншлахын үйлчлэгийг үзүүлэхэд бидэнд юу хэрэгтэй вэ, юу шаардлагатай вэ гэдгийг номын санчид маань бас тодорхой хэмжээгээр ойлгож авсан ийм туршлах суусан хугацаа байлаа гэж харж байгаа юм. Тэгэхээр сүүлийн үед бид номын санчид ур чадвар, цахим үед одоо номын санчид ямар ур чадвартай, мэдлэгтэй чадвартай байх ёстой вэ гэдэг талаар хангалттай ярьж байсан. Тэрийг маань харин сая энэ өндөржүүлсэн бэлэн байдал бидний шалгалт авсан. Энд харин бид өөр өөртөө хөө хэмжээнд хариултаа өгсөн гэж ингэж бодож байгаа маа. За энэ сэдвийн хүрээнд цахим уншлахын үйлчлэгээ гэсэн сэдвийн хүрээнд төвшин тогтох ямар бодолтой, ямар зүйлийг нэмж ярьмаар байсан бэ? Хм. Э цахим уншлахын хүрээнд одоо таны ярьдаг бол зөвлөдөө тэгээд цахим уншлагын үйлчлэгээ, цахим контентууд гэдэг зүйлийг хийхэд үйлдвэрлэхэд бол номын сэнчт бол маш олон төрлийн чадваруудыг бол эдэмжсэн байх шаардлагатай бол сая бол харагдаж байсан. Аа. Тэгээд хуцаанд бол манай номын сэнчт, хот хөдөөгийн номын сэнчт мань бол бас нэлээд их юм сурлаа гэж бас харж байгаа. Аа, энэ зүрийн видеонууд хийж байна. Үлгэрүүдэд уншиж байна те. Энэ болгон бол өөр дээр бас тодорхой хэмжээний ур чадваруудыг бол номын сэнчтээс шаардаж байдаг. Тэгэхээр одоо нэг их мэлтгэлийн програм ашиглах гэж байдığım уу те. Аа. Аа, дээрээс нь одоо Photoshop програм ашиглаад нэг зэрэг хамтлчих гэж байдığım уу. Гэхмэчлэнгийн ийм зүйлүүдтэй бол илүү бас төлөв номын сэжт маань
хийж сурлаа гэж сарж ин. За тэгээ ер нь бол зарим газруудыг харж байхад бол бас яг нөгөө өөр стил хийхээс илүүтэй бас өөр бусад хүмүүсийн хийж байгаа юм бол авч тавиад байгаа бол харагдаж байна. Тэгэхээр ер нь бол номын сүнч хүн гэдэг чинь өөрөө бүтээвч хүн байх ёстой. Өнгөрсөн 2 3 жилийн хугацаанд бол контент лайбрари гэдэг нэр томьёо бол яг орж ирж байсан. За энэ нэр томьёог бол яг нэлээд бичгэд бол энэ ковидын үе бол бас нэлээд үүр гүйцэтгэлтэй гэж харж байгаа. Тэгэхээр контент лайбрари буюу одоо бүтээгч номын сүнч маань одоо өөрөө бусад хүмүүсийн хийцэн байгаа, үйлдэсэн байгаа зүйлийг бол уулбарлах юм уу тийм хэлбрээр бол явагдахгүй. Энэ өөрөөсөө дээрээс нь бүтээлчээр сэтгэж өөрөө одоо сайн ч байсан, муу ч байсан яг номын сүнч хүний хийсэн зүйл шүү, хийсэн одоо цахим контент цахим уншлахад одоо хэрэглэгдэх тийм хэрэглэгдсэн гэдэг талаас нь бол бодож одоо тэр унших хэрэглэгчдэд өргөж байгаа мэдээлүүдэд хийж ивэл бас илүү зүйтэй юм болоо гэсэн тийм зүйлийг бас нэмж эн дээр хэлмээр байна. Аа. Хөгжийн ирэх гэж яриад, хөгжийн ирэх зүйл маань бол ганцхан номон дээр болс яригдахгүй. Одоо энэ цахим орчинд явагдаж байгаа тэр зураг, дуу, бичлэг, видео юу вэ гэдэг тэр болгон дээр бол явагдаж байгаа. Тэгэхээр номын сүнчт маань энэ үед бас яг тэр зохиогчийн ирэх гэдэг зүйлийг бас нэг эргээд нэг харах нь бас уруудахгүй болоо гэж бас бодож байна. Аа. За, шүрэн багн нэмэгдэж байна. За, гэрлээ. Гэрлээ салсан байна. Гэрлээгийн коммент салсан. За, сайн уу ширэн багнаа? Сайн, сайн байна уу? Сонсогдож байна уу? Сонсогдож байна. За. За, бидний явуулж байгаа ярилцлагад нэгдэж байгаад баярлалаа. За, энэ COVID-19 ба номын сангийн үйлчилгээ гэсэн ерөнхий сэдвийн доор одоо бидэнд одоо ямар боломж, ямар эрсдлүүд байна вэ гэдэг талаар яг өөрийнхөө хийж байгаа ажилтай холбоотой тэр одоо санал сэтгэгдэл юу байна энэ талаар? Сайн байцгаана уу? Босоо хүмүүстэй хаваалцаарай. За. За, юуны өмнө баярлаа. Яриараа шүрэн багнаа нэг 15 орчим секундын хоцрогдолтой байгаа шүү. Тийм байна. Ахаа, за, юуны өмнө Яг энэ дэлхийн нэтээр дэлгэрсэн байгаа энэ цаар тахалтлын дараа номын сангийн үйлчлэгээ хэвийн үргэлжлүүлж байгаад бол манай номын сангийн зүгээс бол Яриа сонсогдож байна. За. За, тэгэхээр номын сүнчд бол ур чадвараа бол сайжруулах гэдэг нь бид байнга ярьдаг байсан. Тэгэхээр энэ тал дээр юу гэдэг нь номын сүнчд маань тодорхой хэмжээний мэдлэг чадваруудыг эзэмсэн гэж бол жишээ нь харж байгаа юм. Ягаад гэвэл багы номын сан бүр лайв хийж туршлах товорууд болсон байна. Бүгдээрээ өөр өөрсдийн одоо мэдээллийг одоо дамжуулдаг ийм туршлагууд сууж байна. Видео контентыг зарим нь хийх одоо туршлагыг хоригдлуулж байна тийм ээ. Тэгэхээр дараагийн нэг зүйлийг би бас оруулж ирэхийг хүссэн. Энэ юу гэхээр энэ цаг үед бид уншигчийн хэрэгцээ шаардлага гэдэг юмыг судлах зайлшгүй шаардлагатай болжээ гэж ингэж харж байгаа. За, энэ тал дээр та хоёр ямар бодолтой байна вэ? За, номын санчи ур чадвар, за, мэдээллийн ажилтны мэдээл өгөх, бусдад мэдээллийг одоо шүүж тунгааж зөв үнэн мэдээллийг өгөх бол яалтчгүй хувь хүний хувьд ч тэр мэрэгжлийн хувьд ч тэр ур чадвар шаардна. Тодорхой хэмжээний хариуцлага шаардна. За, манай одоо номын сан төгсөж ирж байгаа номын санчид бол энэ тал дээр хайрцангуй сайн мэдлэг мэдээлэлтэй ирж байгаа гэж хараад байгаа би. За. За, энэ уншигчийн судалгаа бол өнөөдөр зайлшгүй хэрэгтэй гэж миний хувьд бол харж байгаа юм. Яагаад гэвэл бид танхимаар ирсэн уншигчдад үйлчилдэг тэдэнд
тэг харилцдаг тэдний хүсэл сонирхлыг сонсдог байсан бол өнөөдөр танхимаар ирэхгүй байгаа. Гэртээ сууж байгаа үншигчдийн хэрэгцээг яаж мэдэх вэ гэдэг нь бол зайлшгүй үншигчийн одоо судалгаа гэдэг зүйл дээр ажиллахаас өөр аргагүй болж байна гэж ингэж харж байна. За энэ талаар Улаанбаатар хотын төв номын сан ямар одоо юу гэдэг бодлого, ямар одоо юу гэдэг судалгаа авч байгаа энэ талаар төвшин тогтоход одоо юу гэдэг ярих зүйл байгаа юу? Тэр орчин үеийн үншигчийн судалгаа гэдэг зүйл маань програм хангамжийн дээр бараг бол явагдаж байгаа гэсэн үг. Програм хангамж буюу одоо тэр өөрсдөө байгаа дата дээрээ сүрлэж тэрхүү судалгаанууд бол хийж байгаа. Яг манайд ирж байгаа үншигчдийн бодлоо харин бол яванда бид хүн цаашдаа яг номын санд ирэх боломжгүй байгаа хүмүүстөө чиглэлсэн одоо судалгаануудыг хийхээр хэрэгжүүлэхээр бас одоо маркетингийн хилтэс тасагтайгаа бол ярилцаад бол явж байгаа. Тэгээ орчин үед бол одоо нөгөө датан дээр суурилсан буюу дата буюу өөр төр байгаа төр програм хангамж дээр суурилсан мэдээлэл төр суурилсан одоо маркетинг менежментийн ирэн үе эхэлсэн байгаа. Тэр ер нь бол номын сангууд маань одоо үншигчийн судалгааг бас гаднаас хайхаасаа илүүтэй үншигчаа бол судлахын тулд өөрсдийнхөө програм хангамжийг бас төлхөө үзэх шаардлагатай юм болов уу гэж бодож байгаа. Аа. Аа. Тэр тийм байна да. За сая гэрлээ гэж нэмж хэлмээр зүйл юу байгаа вэ? За сая гэрлээ гэж хэрэглэгч орж ирээд уг нь бол ярилцахад нэгдэх хүссэн боловч нэг өөрхөн микрофон болоод одоо чихэрчгийг нээхгүй байсан шалтгаанаар одоо юу гэдэг өөрөө галчих шиг болоо. Тэгэхээр дахиж холбогдороо ингэж холбогдохдоо та микрофонтой чихвчтэй байх ёстой. Энэ микрофон чихвчтэй ингээд системд энэ одоо уулзалтын системд нэвтрэхэд микрофон чихвчээ нээх үү гэдэг зөвшөөрөл асуув. Түүний зөвшөөрснөй дараа шууд одоо таны яриа болоод дүрсчин дэлгэцэнд гарах юм шүү. Тэгэхээр энийгээ бас нээгээд орж ирээрэй гэж ингэж хэлмээр байна. Зөвлөмөр байна. За миний хувьд бэлдсэн одоо юу гэдгийг боломжуудын тав дахь одоо ийм боломж бас номын сангуудад гарч ирсэн байна гэж ингэж бодож байгаа. Тэрний үгэл бид яг энэ цаг мөчид бид номын сангийнхаа үйл ажиллагаа, номын сангийнхаа менежмент болоод одоо тэр зохион байгуулалтыг эргэж харах энэ боломжийг нээж өгсөн байна гэж ингэж харж байна. Бид одоо юу гэдэг зарим нэг шаардлагатай ажил дээр хүмүүсийнхээ хүчийг илүү бага хуваарилдаг, зарим нэг одоо юу гэдэг онд шаардлагагүй ажил дээр арай илүү хүч зарцуулдаг байсан байж магадгүй. Тэгэхээр үүнийг эргэж харах ийм боломжийг бас нээж өгч байна уу да гэж харж байгаа. Жишээлбэл одоо юу гэдэг менежментийн нэлээд сайн мэддэг нөгөө процессын шинжилгээ гэдэг үг нэлээд их түгээмэл явдаг шүү дээ. Байгуулгын үйл ажиллагаа буюу процессыг шинжилдэг энэ шинжилгээ болвол хийх ийм шаардлага, ийм боломжийг бол бидэнд гаргаж өгсөн байна. Тэгэхээр одоо юу гэдэг зарим хүмүүс ингээд байгуулга бүр дээр байдаг шүү дээ. Нэг нөхөр бол завгүй өдөр шөнөг бол завгүй ингээд толгой өд татах завгүй ажиллаад байдаг. А нөгөө нэг хоёр нөхөр нь тэрээр л одоо инээ талд дуу аялаад л гүйгээд байдаг ийм нөхдөд байдаг шүү дээ. Тэр үүнийг хэрхэн зөв ачааллыг жигд хуваарлах тухай энэ боломжийг бас энэ нөхцөл байдал маань бий болгосон болов гэж харж байгаа. Энэ тал дээр бол номын сангууд маань бас тодорхой ажил хийж байгаа болов гэж бодож байна. Яг одоо ингээд холбогдсон хоёр надтай холбогдсон хүмүүс маань одоо Улаанбаатар хотын төв номын сангийн ажилтнууд холбогдсон байна. Тэгэхээр Улаанбаатар хотын төв номын сан дээр одоо ийм төрлийн ажлууд, дотоод ажлууд гэж бас хэлж болохоор байгаа. Бас хэр хийгдэж байгаа вэ? За яг хөө энэ бол байгууллагын одоо удирдлага одоо ажилтнууд гэхээс илүүтэйгээр жишээлбэл яг Make You Space буюу одоо энэ Улаанбаатар хотын төв номын сангийн тэр хөтөлбөрийн танхимд хийгдэж байгаа ажлууд дээрээ процессын шинжилгээ бас хийж болно шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ тал дээр шүрэн баг нь ямар бодолтой, ямар үйл ажиллагаанууд хийж хэрэгжүүлэх боломжтой байгаа вэ? За шүрэн баг сонсогдож байна уу? Ано. Ахаа, за баярлалаа хайдаг багшаа.
Make you space гэж зөвхөн яг хязгаарлалгүйгээр яг хөтөлбөр буюу олон нийтийн үйл ажиллагааны олон нийтийн үйл ажиллагаа хүртээмжтэй, чанартай бусдад арай илүү өгөөжтэй хүрэхийн тулд яаж ч гэсэн судалгаа хийх ёстой. За. Юуны өмнө бол би Make you space тэгж тэр Make you space-ийг эхлэхээс сарын өмнө судалгаа авч үзсэн. За тэр судалгааны маань гол зорилго нь болохоор яг энэ Make you space танхим нэгдээд ямар үйлчлэгээ явуулах вэ? За явуулж байгаа үйлчлэгэнд маань хинт хамрагдах уу? За одоо байгаа нөөц бололцоон дээрээ тулгуурлаад ямар үйлчлэгийг нээвэл илүү олон хүнд хүрэх бол гэсэн ийм хязгаарын хүрээнд судалгааг авч үзсэн. За тэр судалгаа нь бол зөвхөн номын сангийн уншигч бүртгэлтэй уншигчд дээр авчээсэн 100 уншигч дээр авчээсэн. Түүн дээрээ үндэслээд одоо бол яг 3 үндсэн хөтөлбөр явуулж байгаа. За хөтөлбөрийн танхимд явагдаж байгаа олон нийтийн үйл ажиллагаа бол үнэхээр номын санд хүн хүрэлцэн ирээд ганцхан ном уншина гэхээсээ илүүтэйгээр чөлөөтэй хамрагдах, өөрийгөө хөгжүүлэх, за тэгээд өшөө бас өөрт хэрэгтэй мэдээллийг цаг ном хевлээс авч чадахгүй ч гэсэн бас ингээд бусдтай хуваалцаж, бусдаас сонсож авах тэр орчин бүрдүүлэх үүднээсээ бол хөтөлбөрийн танхим гэж танхим байгаа. За тэр танхимд хамрагдаж ирж байгаа ер нь хүмүүсийн судалгааг харж байхад дийлэнх нь нэг 14-с за нэг 35 орчим насны хүмүүс хамрагдаад байгаа. За 35-аас дээш насны хүмүүс маань ер нь бол яг энэ хөтөлбөрийн танхимд зохион байгуулж үйл ажиллагаанд хамрагдаж байгаа. За хамрагдах стим за нэг 10 хүрэхгүй хувийг эзлээд байна уу гэж харсан. За. За тэгэхээр бас юу гэдэг энэ процессын шинжилгээ гэдэг юм маань мэдээж уншигчаа судална, үйл ажиллагаагаа судална. Энэ зүйлсийг одоо хийж байгаад өөрийнхөө төвшөнд бол хийж явж байгаа юм байна. Жишээлбэл одоо юм гэж Улаанбаатар хотын төв намын сангийн шүрэн багны хувьд бол хийж байгаа юм байна. А зөвхөн бусад номын сангууд маань, бусад номын санчт маань бас ийм төрлийн зүйлийг хийгээсэ гэж бас ингэж уриалах байгаа юм. Яагаад гэвэл бид нэг одоо ач холбогдолгүй боловч маш их одоо хэрэггүй зүйл цагаа их зарцуулах, хүчээ зарцуулах, хүний нөөцөө зарцуулах ийм шаардлагууд бол ямар ч байгууллага дээр байж байгаа. Тэгэхээр энэ дээр бас анхаарна үзье, ялангуяа өдөр тутмын төвшинд улсууд энэ дээр анхаарал хандуулах их тохиромжтой байхаа гэж бодож байна. За би одоо ингээд боломжууд гэдэг зүйлсээ ярьсаар одоо 6 дахь юм руугаа орж ирж байгаа. 6 дахь боломж руугаа. За дахиад номын санчтыгаа өөрөө тэр нь юу вэ гэхээр за бид гурав дээр нэмэгдээд дахиад 3 хүний орон зай байгаа шүү. Тэгэхээр энэ орон зай таны одоо дуу хоолой бас хэрэгтэй байна. Энд бас нэмэгдээчээ гэдэг энэ комент хэсэгт дахиад линк оруллаа. Энэ линкээр одоо бид гурав дээр бид гуравтаа нэгдэж болно. За миний хувьд одоо ямар дахиад боломж байна гэхээр техник технологио сайжруулах энэ боломжийг энэ нөхөл хорой болоод энэ онцгой байдал маань бидэнд гаргаж ирж байна гэж харж байгаа. Ядчил одоо юу гэдэг номын сангууд маань хоорондоо туршлагаа солилцох, номын сангууд нь салбарууд нь хоорондоо мэдээлэл солилцохын тулд одоо бид гурвын хийж байгаа шиг ийм онлайн уулзалтууд, ярилцлагууд хийх шаардлагатай. А ингэхэд яах вэ гэхээр тэр салбарууд дээр тэр холбогдож ажиллах номын санчт байна, микрофон байх шаардлагатай болно. Камер байх шаардлагатай болно. Ингээд ярьж байхад ингээд гацаад байхгүйгээр одоо юу гэдэг нь урсгал нь одоо тасалдахгүй интернет байх шаардлагатай болно гэх мэт. Ингээд үсэхээр яах вэ гэхээр техник технологио сайжруулах энэ боломжийг гаргаж өгч байна уу да гэж ингэж харж байгаа. За ингээд миний хувьд бол COVID-19 бол номын сонгодод ийм боломжуудыг нээж өгч байна. А зүгээр миний дурдаагүй энэ боломжууд дээр та хоёрт одоо бас одоо бодож байгаа ийм боломжийг бас нээж өгчээ гэж ингэж төсөөлж байгаа ямар боломжууд байна?
А төвчин тогтоос эхлэх үү? Яа төвчин тогтохын сүлжээ маань жоохон бацаад байгаа учраас шүрэн багнаас эхлэе. За төвчин тогтохын цэник дуусч байгаа юм байна шүү. Тэгэхээр одоо ингээд баг салах гээд байгаа. За шүрэн багнаа. За За бол боломж бол хүн альва бэрхшээлийг ер нь боломж гэж харуул боломж хаач байдаг боломж юунаас ч гарч ирж болдог. Олон хүн өөрөө хичээж зүтгээд оролтлог бас дахин оролтлог гэж хэлмээр байна. Мэдээж хүн ямар нэгэн зүйлийг сурахад бэрхшээл гарч ирнэ мэдхгүй олон мэдээж хүнээс ур чадвар шаардна. За мэдээж технологитой харьцах хэрэг гарна. За энэ бүхнийг яг хүн өөрөө оролцсоныхын эцэст сурна. Биднэрт яг одоо бол энэ ковидын үед ямар боломж гарч ирсэн гэхээр бид нар илүү цахим тал руугаа илүү сайн сурч боловсрох боломж гарч ирж байгаа. Яагаад гэхээр бид нар одоо өөрийгөө хөгжүүлэх энэ боломж байна гэж ойлгож болох уу? Ер нь бол номын санчит маань өөрийгөө хөгжүүлэх энэ боломж. Олон нийтэд зориулсан үйл ажиллагаагаа явуулах юм тулд заавал зай орон зай танхим хэрэггүй бид нэр хангуу номын санг хөгжүүлэх болно. Өөрийгөө хөгжүүлэх хамгийн том боломж. За миний хувьд гэвэл За ер нь бол өөрийгөө хөгжүүлэх боломж маш ихээр нэгдсэн байна. Одоо миний сайд орсон зүйл. Сайн ковидын үеэр би нэг Колумбийн их сургуулийн номын сангийн нэг номын санчийн сургалтанд хамардаж үзсэн сертификаттай сургалтанд. За тэр сургалтын цогт бол надаас мэдээж академик төвшний англи хэлний мэдлэг шаардсан. За энэ бол ер нь байгууллага бүр ажилтныхаа сурч хөгжих боломжийг бас одоо бодолцох хэрэгтэй байна. Ажлын байран дээр хэрхэн сурах вэ? Дипломын дараах сургалтад дахин яаж хамруулах вэ гэдэг ч юм уу. Энэ талын боломжийг бас бидэнд эргэж сануулсан ийм одоо цаг би даваад гарсан энэ сургалтыг та амжилттай төгссөн гэд тань сертификат явуулгаанэ гэсэн хариу ирсэн байгаа. За энэ интернетийн хурдаас шалтгаалаад жоохон тасалтаад байгаа учраас би яриан дундуур нь бас орчоод байх шиг байна уучлаарай. За төвчин тогтох маань уцсныхаа цэнгийг дуустал нь хамт байгаа уцсныхын цэнэг дуусаад одоо аргагүй ихэнд гарч авах салсан байна. Тэгэхээр одоо юу гэдэг номын санчт маань бас иймэрхүү ярилцлаганд ороод өөрийнхөө бодол санаа, өөрийнхөө үжил бодлыг энэ бол мэрэгжлийн төвчний үжил бодол шүү дээ. Ярилцаад явах нь бол таны хөгжилд, танаа байгуулгын хөгжилд болох хог нэмэртэй шүү. Энд бас оролцож байгаа шүрэн багн болоод төвчин тогтохтой маш их баярлалаа. Тэгэхээр одоо ингээд бидгээр бол номын санд үзүүлж байгаа боломжийн талаар бас сайн нэлээ ярилаа. Тэгэхээр ямар эрсдлүүд байна гэж бодож байна төвчин тогт гэж уучлаарай. Шүрэн багнаа. Номын санд болоод одоо ер нь номын сангуудад ямар эрсдлүүд учирч болох вэ? Энэ нөхцөл байдал маань. А миний яриа бол нэлээд удаж очиж явах шиг байна. Ингээд бараг 5-6 секунд хүлээж ийж хариулт ирэх нь. За. Яг энэ виртуал үед эрсдлийг бас тооцож үзэх нь ер нь бол ямарч ажил үйлчлэгэнд хамгийн нэгэн төрөнд тавигдах хэрэгтэй байна. Шаардлага.
Миний хувьд ямар эрсдэл бай гарч ирэх вэ гэж харж байгаа гэхээр яг мэдээж хамгийн түрүүнд энэ айхтар цар тахлаа сэргийлэх за үнэхээр тахимаар олон хүн зөвлөөд орон зай тэ энэ олон хүн зөвлөрсөн үед Тийм ээ энэ ялцчихгүй одоо олон хүн цуглуулад байна гэдэг маань бид үйлчлэгээний хүмүүс шүү дээ. Үйлчлэгээ үзүүлэхэд мэдээж үйлчлэгээ үзүүлж байгаа хүмүүс олон хүнтэй харилцнаа. Энэ тохиолдолд за энэ цар тахалтай байгаа үед бол номын самжилт маань өөртөө бас өндөр эрүүл ахмын дэглэмээ баримтлан за мэдээж өөрөө эрүүл ахмын дэглэмээ баримтлахаас гадна олон хүмүүст бас сэргийлэх зөвлөгөөнүүдийг өгнө, зөвлөмжийн дагуу ажиллана. За, комент хэсэгт орж ирж байна. Уншигчдаас ном материалаа буцааж авахад эрүүл ахуй эрсдэл үүсэх бол ийм бас эрсдэл байна гэж байна тийм ээ. За, би энэ дээр нэмээд бас нэг зүйлийг нэмж хэлмээр санагдсан. Тэр нь юу гэвэл мэдээж энэ эрүүл мэндийн эрүүл ахуйн эрсдэл бол номын санчтад ялангуяа үйлчлэгээний номын санчт болоод тулгарх нь бол зайлшгүй. Эндээс хэрхэн сэргийлэх вэ? Хэрхэн хамгаалах вэ гэдэг маань мэдээж тэр эрүүл мэндийн яамнаас гаргасан улсын онцгой комиссаас гаргасан тэр зөвлөмжийг дагахаас гадна номын сангууд маань номын санчтад мэдээж авч байгаа ном материалыг буцааж аваад ариутгах ёстой. Олон хоног авч аваад хэрэгэлсэн ном хэвлэлийг заавал ариутгах хэрэгтэй. За тэгэхээр мэдээж одоо энэ дээр тоног төхөөрөмжийн шинжилэл гэж сая ярьсан тэр боломж гэдэг талаас аваад үзэхэд ариутгах тэр багж бол хэрэгтэй гэдэг зүйл ярьж байна тийм ээ. За энэ дээр нэг зүйлийг би нэмэр байгаа. Тэгэхээр энэ бол номын санчтад хамааралтай нэг эрсдэл байгаа. Өөрсдөд нь. Юу гэвэл зарим номын сангууд, зарим номын санчт бол ингээд одоогийн номын сангийн үйлчлэгээ зогсоолоо гэхээр баярладаг. Энэ бол өөрөө хамгийн том эрсдэл юм шүү гэдгийг энэ дээр хэлмээр санагдаж байна. Яагаад гэхээр хэрвээ ингээд ийм юу гэдэг яг номын сан хэрэгтэй байгаа энэ үед номын санчт маань сайхан амраад л одоо юу гэдэг сайхан боломж байна гэдээ ингээд зөвхөн дотоод ажилдаа анхаарал үйлчлэгээг орхигдуулаад байх юм бол номын сан гэдэг зүйл чинь өөрөө мартагданаа. Өөрөө мартагдана шүү. Тийм учраас одоо юу гэдэг зүгээр суугаад амраад байх юм бол номын сан ер нь хэрэгтэй юу гэдэг ийм асуулт олон хүний толгойд эргэлдэж эхэлнэ. А ингээд олон хүний толгойд номын сан хэрэгтэй юу, энэ баг хэрэггүй юм шүү гэдэг асуулт эргэлдээд эхлэх юм бол нөгөө номын санчдын орон тоо, цалин хангамж, өөр бусад одоо юу гэдэг тоног төхөөрөмж, бусад одоо боломжуудыг ингээд хумих зүйл одоо гарч ирдэг. Энэ бол зөвхөн манад биш одоо өндөр хөгжилтэй орнууд тод төрөл ийм асуудал эрсдлүүд бий болдог шүү дээ. Жишээлбэл Америкчууд ихэд Трамп гарч ирээд одоо юу гэдэг номын сан зориос хөрөнгөийг хассан тансан гэдэл одоо гомдолтой байдаг. Одоо шин одоо ерөнхийлөгчийн сонгууль болоод эхлэхэд энэ Джо Байден одоо биднийг дэмжих нь яах нь гэдэг хилцүүлэлт хүртэл хоорондоо өрнүүлээд явж байна. Тэгэхээр бид өөрсдөө хүмүүст одоо юу гэдэг хөргөж байж өөрсдөө оршин тогтнох шаардлагатай юм аа. Ойлгуулж байж гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид яг ингэдэг биднийг одоо хорилоо үйлчлэг үзүүлэх гэхээр баярлах биш харин бид энийг эсэргээр нь энэ бол иргэдийн одоо сурч боловсрох эрхийг одоо зөрчиж байна гэдэг байдлаар номын санчид төрүүлж дуурах ёстой юм болов уу гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ дээр бас та бүхэн нөгөө өнцгөөс нь бодож үзээрэй. Тэгэхээр энийг би эрсдлийн нэг жишээг одоо та бүхэнд би дэлгэцээр харуулъя гэж бодож байна. Тэр нь юу вэ гэхээр өчигдөрхөн их хурлын гишүүн нэг гишүүн нэг өгүүлбэр хэлсэн байсан да. Та бүхэн анзаарсан бах. Тэр одоо Хинтэй аймагт байрагдж байгаа соёлын төв болоод өөр бусад одоо тэр соёл урлагтай холбоотой арга хэмжээнүүдийг зарцуулах 40 хэдэн тэрбум төгрөгийг тандаа татчих юм бол гадаадд байгаа иргэдээ бид аваад ирэх боломжтой байна гэд. Энэ өгүүлбэрийг хэлсэн. За мэдээж нэг талаас нь аваад үзээд үзэхэд бол тэр нь зөв мэт боловч ялангуяа соёлын салбарт ажиллаж байгаа бидний хувьд бол энэ юм гэдэг баг аюулын харанг дэлгэдэнэ. Яагаад гэх юм бол
Магадгүй ингээд чимээгээ суугаад байх юм бол хамгийн түрүүнд одоо юу гэдэг танаж болох, тэвчэж болох гэсэн тэр зардал номын сангийн чинь зардал ороод ирж шүү. Тийм учраас та бүхэн маань идэвхтэй байгаараа. Өөрсдийнхөө боломж яаж идэвхтэй байх вэ гэдэг талаар иймэрхүү ярилцлагад орж ирж санал бодлоо хуваалцж байгаарай. Ингэх юм бол бид цаашаа өөрсдийгөө хөгжүүлэх номын сангийн салбараа одоо юу гэдэг энэ одоо хүнд бэрх цаг үед одоо нэр төртэй авч гарахт нь хэрэгтэй юм аа гэж ингэж бодож байгаа. За энэ тал дээр одоо Шүрэн банкд нэмж ярих зүйл юу байна? А миний яриа сонсогдсон уу? За сонсогдохгүй байх шиг энэ жоохон удаж байгаа байлгүй. За тэгэхээр өнөөдрийн сэдв маань номын сангийн үйлчилгээ ба COVID-19 гэсэн сэдвийн өнөөдөр. За мэдээж бид ингээд тий алхуурлаад ингээд үйлчилгээ хаагдсан юм чи эсвэл бол номын санд хүн өрөхгүй байгаа юм чин гэд ийм тайву аажуу алмаараа цуугаад байвал Номын сангийн үйлчлэгийг гүйцэх зөндөө газрууд гараад ирсэн. Бид уншигчаа алднаа, хэрэглэгчгүй болноо. За. За тэгээд яг одоогийн байдлаар лайвыг маань 21 хүн үзэж байна. Тэгэхээр та бүхэн маань асуух асуулт байвал сэтгэл хөдлөлт бичиж үлдээгээрэй. Бид бол нэг урт хугацаанд ярих нь бол чухал биш. Үндсэн санаагаа хүргээд тухайн лавиа дуусгаад илүү дэлгэрүүлж ярих, илүү дэлгэрүүлж хэлэх. Уншигчаа алдахгүй, хэрэглэгчээ зөвхөн татсан барьж байхын тулд юу хийх вэ гэдгээ маш сайн бодолцох хэрэгтэй. За. За, өнөөдрийн одоо энэ онлайн уулзалтанд оролцсон Улаанбаатар хотын төв номын сангийн хилцээний дарга төвшин тогтох мөн одоо юу гэдэг номын санч Шүрэн Баган нартаа баярлаа. Түүнээс гадна одоо шууд энэ лайвыг маань шууд онлайнаар үзэж байгаа энэ 20 гаруй номын санч байна. Эдгээр номын санчтаа бас баярлаа. Тэгээд дараагийн удаа та бүхэн маань энэ StreamYard гэдэг ч юм уу ингээд онлайн орчинд шууд харилцах, ярилцах энэ боломжуудыг судлаад хамтдаа санал бодлоо солилцож байгаараа. Бид болж өгвөл 7 өнөрт 1-2 удаа ийм цуврал ярилцлагуудыг хөргийг гэсэн ийм төлөвлөгөөтэй байна. Ингээд өнөөдрийн ярилцлага маань энэ өрөөд өндөрлж байна. Баярлалаа Шүрэн Багнаа. Баярлалаа. Бүгдээрээ амжилт хүсье. За амжилт хүсье.